намайг Амар Цагийн Сод Эрдэнэ гэдэг. Би ерөнхий боловсролын авьяас сургуулийн 11А ангид суралцдаг. Тэгээд би IELTS-ийн ижидийн оронгийн IELTS-ийн хөтөлбөрт өмнө жилийн 9 дугаар сарын яг сүүлээр орж иж явж ирсэн. Сая би IELTS-ийн 7 авсан. Өмнө нь IELTS-ийн хөтөлбөрт орж ирэхээс өмнө үг тэгээд бас нөгөө дайвар үгүүд гээл ер нь англи хэлний мэдлэг бол байсан. Гэхдээ IELTS-ийн хөтөлбөрт яг нөгөө дөрвөн чадвараа тус нь хөгжүүлж ирснээсээ авахуулаад яг нөгөө ерөөсөө ашиглагаас одоо жишээ нь бичих тэгээд бас унших чадваруудаа аягүй сайн ахиулсан. Энэ хөтөлбөрийг одоо санхүүжүүлж өгсөн энэ IELTS гэдэг оноог манай энэ орон нутгаас манай энэ Мөрөн хотодоо бэлдээ. Тэгээд хотод очоод ямар ч их тийм айх сандрах түгших яг өмнө хийцэн юм аа л хийж байгаа юм шиг дахиж давтаж хийж байгаа. Яг тэр энэ сайхан боломжийг олгож байгаа бүх ах эгч нартаа баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд энэ хөтөлбөрийн хамгийн гоё таалагдсан зүйл нь гэх юм бол байгууллагын ажилтан тэгээд гаргаж өгж байгаа тэр орчин гэх юм уу. Энэ хөтөлбөрт орж ирснээс хойш ажилтан бүр бид яг нэг хүүхэд бүрийг яг энэ хөтөлбөрийг үр шимийг нь хүртээсэй гэдээ айгүй сэтгэлээсээ хандчихсан. Маш олон материалууд хэвлэж бэлдэж өгч ирсэн, маш тухтай орчин бэлдэж өгч ирсэн. Тэгээд ер нь IELTS-ийг ингээд онлайнаар бөглөл амар гэдэг байхгүй. Тэгээд ер нь компьютер дээр хийсэн хамаагүй үр дүнтэй. Тэгээд бас амар байдаг. Тэгээд ихэнх хүүхдүүд бас зарим хүүхдүүд нас уцтай байсан. Тэгээд утсан дээрээс ингээд дандаа IELTS-ийн бүх юм хийгээд явах жоохон төвөгтэй байсан учраас манай IELTS-ийн ажилтнууд бүр ингээд цаанаас нь компьютер ингээд таблет хүртэл ингээд хангаж өгч ирсэн надад үнэхээр их таалагдсан. Манай багш нар хэлжсэн IELTS багшийн хувь нэмэр бол 30% байдаг, 20-30%. Тэгээд ер нь л IELTS гэдэг бол өөрийн одоо тэр тууштай байдал, сахилга баттай байдал мөн болон хичээл зүтгэлээрээ өөрийнхөө 60-70% бол гүйцэлдүүлж одоо тэр ур чадварыг бол эзэмшдэг. Тэгээд 10 жилийн англи хэлний заах арга барилтай харьцуулах юм бол 10 жилд чинь нэг үг үзэл, нэг текст орчуулаад яг нэг хичээлд нэг зүйлийг сураад тэр ангиас гараад гэрийн даалгавраа давтаж дахиж нэг хараад тэгээд цээжлээд өнгөрдөг бол энэ IELTS-ийн энэ хөтөлбөр болвол яг тэр хувь хүний одоо сахилга бат мөн болно. Тэр хүний одоо хэр тууштай байх, одоо тэр оноог авахын төлөө одоо яг өөрийнхөө хичээл зүтгэлийг гаргахыг одоо шаардсан гэж би бол хувьдаа бол бодож байгаа.